Та subscribe дарж сувга захиалаарай. Мөн хонхон дээр дарснаар дараагийн шинэ бичлэг ороход танд мэдэгдэх болно. Чихэна. Зохиолыг бичсэн Б. Үндэссөөр. Аимшигын зохиол. Цэлмэг хөх тэнгэрийг эзэгнэх зүсэн бүрийн шувууд далавчаа дэвсээр алсыг зорин салхи хаах зүсэн нисэхтэй газарт сүүдрээ тусхан өнгөрцгөөнө. Газрын хөрсийг хучсан ногоон өнгийн зүлгэн дээр нүдэн нь тухтайхан хэвцэн 20 орчим насны бүсгүй төр зургийн халуун наранд ноцоорсон байдлаас гарч хөмсгөө өргөн нүдэ нийлээ. Дээд тэнгэрт болсон үзэгдлийг олж үзсэн тэрээр бүдэг бадаг хаан чимээг нь чихэндээ сонсох гэж хичээн байна. Тэрхүү чамин дууг цаг алдалгүй сонсож чадалгүй алс хол нисчихсэн нь жаахан харамсалтай. Бүсгүй тэгш цагаан шүдэ яралзуулан тааламж тайхан мишээхэн түүний гоо үзэглэн байгалийн сайханд дахин нэг өнгийг тодоор нэмж байв. Жигүүртэн шувуудын чимээ тиймч сонсогдоогүй ч ойр зургийн цар цаат аймаг болоод бусад чимээ сэтгэлд нь тун ойрхон бо. Удаагүй бүсгүй зугуухан өндийгөө цоовол түүний өөдөөс зөөлөн үлээх салхи нүрийг нь элбэхийг мэдэрлээ. Салхины өөдөөс баяр хөөртэйгээр дүүрэн мишээсээр дээш өндийн босч ирэн түүний өмнө нүд дүүргсэн тэнүүн ногоон тал цэлийж харагдана. Хөдөөний энэ сайхан хангайд олон сайхан зүйл хүний сэтгэлийг баясгаж тарих сэрг гэмээр үйл явдлууд жилийн жилд өрнөдөг. Энэ жил жадал явдлаар дүүрэн байх нь мэдээч. Өндөр сайхан сүрлэг хангаан бэлд цусландаа буусан содон ганц гэр торойн үзэгдэнэ. Энэ бол гэрэл маа хэмээх ганц бие эмэгтэй. Орхинтойгоо хамт 100 хүрэхгүй толгой малтайгаа өчигдөрхөн цусландаа сүүл мушган буусан нь энэ байв. Оюуна цөөхөн хідэн малаа хариулж явсаар жижигхэн хоржигнон урсах голын дэргэдэрлээ. Тоото хідэн малаа усалж ундаалах зур бүсгүй магнайгаа норгож толгойгоо чиглэсэн хойно өндийгөд хүйтэн булгийн усаар ундаална. Тарих сэргээж сэтгэлд таатай санагдам хүйтэн уснаас уусан бүсгүй Дэваажингийн сайхан нутга хоёр нүдэрэ толтонсон. Хоолгүйхэн хуран дээших малаа тогтсон байдалтай харсан тэрээр энэ хэдийг одоо эндээсээ холдохгүй гэдгийг сайн мэднэ. Эргэж харан хүйтэн усаар толгойгоо шавшаад зөөлөн өндийн болсон гэрийнхээ зүг хөлөө чиглүүлэн алхлаа. Тэднийх зун болгон л энэ газарт ирж буудаг болохоор жил бүр газрын шим сайтан дээр ойрын 3-5 км газарт ямар ч хот айл байдаггүй. Ах トゥ хамаатан садан гэд байх хүнгүйч нүүдэл суудал гих хүнд ажил гарах үед тэдэнд туслах хүмүүс хол ойр хаваас нь гараад л ирдэг байна. Оюуна байгалийн сайхныг мэдэрч таашаан явж байв. Алсад торойх гэрийнх нь хаяанд сүүдэрт амьсгаадан хэвтэж байсан үнэнч нохоо Монгол банхар бүсгүй харан төөний зүг хамаг хурдаараа давгсаар ирэхийг харлаа. Төөний цаахантай ээж нь гэрийнхээ гадуур дотоорх ажлыг цэгцлэх санаатай хагас бөөцөгнө хөдлөх нь нүдэн тодорч ирээдэл тусна. Бүсгүй ээжигээ харахтаа сэтгэлдээ нэг зүйлийг тодор зураглав. Жил хагас орчмын өмнө аавыгаа мөнх бусын орчлонгоос явуулсан. Тэр өдрөөс хойш зөвхөн ээж охин хоёр л бүх зүйлээ хийсээр өдийг хүрчээ. Бүсгүйг иймэрхүү байдалтай бодолд дарагдан алхаж байтал банхар нь гүйсээр ирээд хөлд нэрхэлнэ. Хормос тэнгэрээс ивэх алтан нарны халуунд бүсгүй өөрийгөө норгосон ус хатан халж эхэлсэн байв. Бүсгүй хөлс тух шанаанаас нийлэн урсан хайлчих гээд болсонгүй. Тун ойрхон ирсэн болохоор хурдалсаар гэрлүүгээ яваад орлоо. Ам нь ангаж цангасан учраас хатсан хоолойгоо чиглэхээр гал үзүүлээгүй удсан 100-ны хажууд байх данх нүдэнд туслаа. Бүсгүй гялс шүүрч аваад дээш өргөвөл гар хүн дүүрлэх бөгөөд хошууг нь амрууга цор байлгон тонгойлгоод хүйтэн хар цай хоолой руугаа хөд залглаад сая нэг амьсгаа авахтайгаа болон сайхан бол. Гэцээ дүүртэл хар цай залгичихсан болохоор
Өмнөө байх ширдгэн дээр унаад өгвөө. Бүсгүй дээшээ гарan хэвтээд ууснараа хихэрч нэг үзэл. Гэрийн хаалга тоон хаяа тэр чихтэй онгорхойч. Зуны нар халуун бүгчмгэж чихтэйхэн байж ядах газар алга. Гэрийн хажуугаар түнтэр алхсаар ээж нь удаагүй гаднаас хідэн хурууд ааруула утсанд хэлхэж хадгсан харагдана. Түүнийг барьсаар оруулж ирэн өнөндөө уйж аваад орон дээрээ суугаад охиныхоо зүг харан. Миний охин энэ хэдийг гаргаад чиглүүлээд орхичхож болох байтал араас нь дагаад явчихдаг. Эргэж ирээд өглөөнийхөө цайг уух байх гэд хүлээсэн чинь алга. Юм идэж уугаагүй өлссөн биз дээ. Би өлсөөгүй. Амар ам хатаад хорчих төглөө. Сая цай гидсэд үртэл залгичлаа. Миний гүнж босч ирээд шоргоолгоноос будаатай хуур гаваад идчих. Чамайг малаа дагаад явчихсан тул ихээхэн өлсөж ирж магадгүй гэж бодоод хоол хийлээ. Бид хоёрт одоо хийх ажил байхгүй. Бүх юм амжуулчихлаа. Хөх. Та бодоотой хураг хийсэн юм уу? Миний ээж шилдэгэн шүү. Гэсээр босож ирээд хуучны хөгш жүүлийн хэргэлдэг жижиг бор хээтэй шургуулганы хаалгыг нэв. Нэг том тавганд байх хоолыг авснаа. Халуун савнд буй сүүтэй цайг аягалж аван эдэж уух зураа гэрийн хомирт нараар цэнгэлдэг станцтай зурагтаасаа. Энэ гэрт тавилга гэвэл ор шургуулга зурагт мөн хөлдөөгч гэрийн архан талд аавынх нь барьсан 2 давхар байшин бий. Бүх ээл тавилгаа тэр дотор оруулаад тавьчихсан юм. Энэ том гэрийг барих шаардлагагүй байсан ч охин байшингаас илүү гэрт тухтай гэд илүүд үдсэн болохоор энэ том гэрээ барьсан гэхэд болно. Охин. За ойрт зурагт үзээгүй сонирхож үзнэ. Нэрээ ээжээ. Та сумын төв рүү зүглэх тухай яриаггүй билүү? Юу болсон ээжээ? Харин ээж нь харин том тэргэндээ хүн сэлбэг загсан. Одоо ирсэн байх ёстой. Тэрийг олж авахар орохдоо гэртээ хідэн юм авах санаатай. Одоо гарвал шөндөө үүрийн гэгээтэй зэрэгцэн наашлах гээд байдаг. Өглөө эрт гарч ажиллаа амжуулах санаатай. Би чамайг яаж ганцаарагч нь үлдээхэд санаа их зовх юм байна шүү дээ. Би яах вэ? Хідэн малаас өдрөвчөнд залхуурах басартайгаа хамт хараад алсан. Асуудалгүй. Та эртхэн явчихад ирэхгүй юу? Хэд хоногийн өмнө машины онцлогоо ирэх тухай хүнээс сонссон. Өнөөдөр орвол яг таарах байх. Жижиг тэргээ шалгуулаад аваа. Тэгэд бас ойрт ханаад шуухтнаар хүрсэн наад бие сумын эмнэлэгт үзүүлж харуулчаад хүрээдэр охин нь зүгээрээ нэрэ тэгдэг юм уу? Өдөр ирэх бүрт дор орсон биенийг үзүүлж харуулаад авъя байц. Гэсээр гэрэлмаа хувцаа сольж эхэллээ. Тэрээр зургатныхаа өмнө ширдгэн дээр гартаа удирдлага барьсаар совгуудаа солигцуураа газарт эрэхтэй хүн адил завлан суухыг хальт харав. Миний охин ч эрэхтэй хүн шиг завлаад суучихдаг. Охин хүүхэд шиг байлтаа гэж зөөлөн намуухан дуугаар хэлхийг сонссон охин. Танаас өөр хүн олж харах биштэй ээж минь. Би бүр ингэж суусаар дадаа сурчсан байна. Энэ надад тухтай байдаг болчихсон байхгүй юу? Гэж хэлээд инээхийг харан охин руугаа дөхөж духан дээр нь зөөлөн үнслээ. Ээж нь охиноо ингэж үнсэж үнэрлэх таалагддаг. Зөрүүлээд ээжийнхээ газар дээр шов хийтэл үнсээд авлаа. Үзэх юм жолтохгүй бололтой гэхэд гэрэлмээ. Ойрын цаг агаарын мэдээг сонирхё гэж хэлхийг сонссон оюунаа мэдээн дээр тавиад хоолоо идэж дуусчээ. Аяга хураагаад өнөнд хавч уусан номыг авч унших санаат. Аваад нэмгэн бүтээлгээ гэрийнхээ сүйдрөвчөнд дэлгээд хэвтчихлээ. Зургтын мэдээгээр ойрын өдрүүдэд улсын эмнэлгээр зогсохгүй. Ховийн эмнэлгүүд өмнөхөөсөө илүү оожир дараалал дүүрэх болжээ. Ханайд хурц өндөр халуурах зэрэг шинж тэмдгүүд нэмэгдэж байгаатай холбоотойгоор эрүүл мэндийн яамнаас гадуур үл мэдэх ханайд тархсан тухай мэдээллээ. Дархлаа муутай хүмүүс тусвал хүнд хэцүү нөхцөл байдалд орохдоо маска тогтмол зүүж дархлаагаа дэмжээрэй. Эмийн сангуудын лангуунууд ямар ч эмгүй хоосорсон тухай. Олон хүн гомдол мэдүүлж тогтмол залгаснаас болж 102-ын утас тасралтгүй дуугарч байна. Гэж ярьж байв. Энэ нь зөвхөн хотод болсон зүйл биш ажээ.
Хөдөө орон нутагт ганц 2 дохиолдол илэрсэн гэн. Эмчийн зааваргүй хамаагүй ямар ч имийг битгий хэрэглэж зөвлөсөн ч хүмүүст дийлэн захирамжийг дагаж мөрдсөн хүн алга гэж байсныг охин сонсоод хаяанасаа. Халуун зунаар ханиад хурч байдаг хотынхан гэж дархлаа мотоо ус байдаг бололтой юм. Тэгтлээ эрүүл мэндээ хоошо тавиад мөнгөний төлөө улааран гүйцгээгээд байдгийн болов уу? Гэхэд гэрэлмаа. Мэдэхгүй. Заавгүй гүйсээр өөрсдийгөө гаргуунд хайдаг биз. За ээж нь болчихлоо явчихад ирээ. Миний охинд захих зүйл байна уу? Зармигны олон төрөл. Миний идэх дуртай амтангуудыг аваад ирээрэй. Хайртай ээж минь. За тэгвэл явлаа. Гэсээр хашааныхаа болон зогсоосон Брус 30 маркийн машин руугаа дөхөж очоод хаалгыг нээсв. Асч дуугарах байдлыг нь сонсвол цоойрул юм шиг л санагдана. Гэвч заримдаа явж байхдаа гинэт унтраад асхаа байчихдаг. Доголдол үүсснийг ээж охин хоёр хоёулаа сайн мэдэх билээ. Гэрээсээ голдон явахдаа гэрэлмаа хүн дээр хэд удаа ханиалгаж ёс дойл цээж нь багтрах шиг хэцүүхэн болж ирээд арай гайгүй боллоо. Цаашаа явсаар уулын бэлдэх жижиг давыг ороосон хон дахин хэзүүдэж эхэлдэл хэсэг урагшлан зогслоо. Цээжээ 2 гараараа дараад нэг хүчтэй ханиалган хэсэг амин тасрах нүүгэлтэй өвдөлтийг мэдэрч удалгүй зүгээр боллоо. Сормоос нь нулимсэнд чийгтэй эрэхтэй арай ч амьсгал авсан эмэгтэй жолоочийн урд талын толинд гэр бүлээрээ авахулсан зургаа харан авч үзээд өөрийн ирэхгүй гонигтай харц тодруулан өнчин ганц нулимс унгана. Эхнэр нөхөр охин 3-ын жаргалтай сүүлчийн дүр зураг агуулсан мөч байв. Охиноос нь өмнө тэдэнд 2 удаа халуун ингэртэй тэврэх үртэй хэмээн ордож ирсэн 2 бяцхан жаал цагаас эрт тэднийг орчлон голоод буцаад явсан ажээ. Эцсийн мөчөд дахин нэг үртэй болсон нь амин хайртай ганц охин байв. Босгүй заяанд төрсэн охин нь эмэгтэй гэхээсээ илүү эрэгтэй хүн шиг л байдаг болсон байв. Гэрэлмаа. Чи биднийг тэндээс гарсан биз дээ? Тэгжил их итгэж найдаж байна. Гэсээр чимээгүй болсноо түүний би гайгүй болчихсонд машиныхаа түлхүүрийг мушгин асаагаад урагшлав. Оюуна хэсэг ном уншиж хэвтэн номныхоо хуудсыг хааснаа. Хөл хавцаа хэвтэх банхраа нэг ноолж босч ирэг хэдэн малаа харна. Нүдэнд харагдах тэгш тал газарт хэдэн малаа үнэхээр таата сайхан бэлчээрлэн буйг харлаа. Гэрийн урд давцсан дээр чихэргүй хэдэн хурууд хатааж байх тул нэгийг аваад хугалж амаа хөдөлгөнө. За өнөөдөр гэртээ ганцаараа хонохны. За ямар сураагүй биш тийм ээ найзаа? Гэсээр нохор угаа харлаа. Гэрийнхээ хажуугаар алхсаар хойд байшин руугаа яваад орвоо. Шууд нүдэнд тусах газар тойл мэлтийн харагдвал ойртон очино. Ээжийнхээ бодог шунхыг харж сонирхно. Тойлонд өөрийнхөө нүүр царайны хувирлыг янз бүрээр үзэн харж байтал дээшээ 2 давхар руу гарлаа. Бүсгүй хүн хэрнээ бодог шунх нүүр амандаа нялж элдвийг түрхэж байсан удаагүй. Үеийнхнийхээ донд эршүүд оюун л гэж дуудагдж өссөн гэхэд болно. Аимшигтай халж байсан нар доош бун сүдэр бол. Хүн амтангүй л сэрүүцсэн байна. Бүсгүй зэлэн дээрх зогсох хэдэн үнээгээ сааж сүв авчхад хэсэг тугалтай хамт тавьж явуул. Хэдэн хон ямаа хург ишгэ ойртуулахаар яван туусаар ирээд хашиж орхилоо. Бүсгүй малынхаа хашааны сарвчин дээр гарч дэггүй хэдэн хург ишг тугал нууттайгаа хүн шиг ярьж дэмирч зогсон хэсэг цаг хугацааг өнгөрөн буу. Туглаа хашиж орхиод хашаанаас өдөржингөө холдсонгүй. Ангад цангасан ганц 2 малаа сайтар услаад сайн нэг гэртээ орж ирв. Дэлгэцээр гарах сувгуудыг сольж киноноо түүж үзэж байтал нүд нь анилтад унтаадаггүй. Сар хонсон бүтэн шөнө өнгөрч үүр цааж гэгээ орохын алдад бүсгүй зүүд нойрноос сэргээд бослоо. Хойвенгаа авсаар зэлэн дээр хэдэн үнээгээ сааж өглөөнийхөө сүв хөөрүүлснийхээ дараа хонь ямааныхаа хашааны үдийг нээж нөгөө хэдийг чиглүүлээ тавьчихлаа. Цөөхөн хэдэн хург ишгээ ялгаж авсан болохоор энгэр ороогоод жижигхэн судагнаас усалчгаад буцаад ирвэ. Нар дээр хөөрч өдөр өнгөрч байлаа. Их амтд хург ишгээ гэсээр эрэхтэн дэлийг нь хоосолд цааж аваад цуг бэлчээрт нь гаргалаа. Хот айлын ажлаа амжуулж байтал үд өнгөрч
Өөртөө таарсан жаахан хоол хийж идэхээр байшингасаа борц гаргаж ирэв. Шөлөн дээр нь бодоо асгал. Бүсгүйг ном уншаад гэртээ хэвтэж байтал нар жаргаад зүудэр болсон байхыг дөнгөж сайн анзарч гадагшаа гарч ирэв. Бүрэнхий болох үед холоос машины хурц гэрэл тодорч ойртохыг харвал ээжигээ гэдгийг ойлгож юм. Удаагүй гэрэлмаа хашааныхаа гадаа ирээд тэргээ унтраан буусаар гэрлүүгээ чиглэлсээр алхаж ирэхийг харсан охин өөдөөс нь гүйсээр очин тэрч аван үнсүүлв. Нэг өдөр яваад ирэхэд маш их санснаа илэрхийлнэ. Миний охин машинд байх юмнуудаа гаргаад ир. Ээж нь чамдаа гой зайрмаг авчирсан хөлдөө өчөндөө хийчихгүй юу? Оюуна хэд хэдэн уут хайрцагтай авсан зүйлсийг оруулж ирл. Эхлээд хайлж магадгүй гэснээр хөлдөө өчөнд хийв. Бусдыг нь эмхэлж цэгсэж байхад охин. Ээж, та эмнэлэгт үзүүлсэн үү? Харууллаа. Сумын эмнэлэгт үнэхээр их очир ихтэйг анх удаа гаал харлаа. Гэхдээ үзүүлж чадсан. Ганц хоёр эм бичүүлээд авчихлаа. Тэрийг авахд асуудалгүй л гэж имчгэлсэн. Миний охин яаж шуухан байв? Жимээгээгүй байцтэй. За яалаа гэж тий. Би ямар жаахан охин биш. Та үзүүлж харуулсан бол ашгүй. Өлсөж гин үү? Би танд хоол хийсэн. Тийм үү? Хэрэггүй дээ. Охин минь гарахаас өмнө төвшингийн дайхтар халуун ногоотой хоол идчихсэн. Ходоод нь шингээгүй байж л байх шиг байна. Ээж нь хоошоо байшинд орж амарлаа. Бүр ядарч орхилоо. Ээжээ. Гэхэд ээж нь гэрээс гараад явлаа. Бүсгүй нэг том савтай заримгийг гаргаж ирэн өмнөө тавиад идэж эхэлвэ. Гэрэлмаа байшингийн халгаар орохдоо нэг л яоцгүйгээ мэдэрнэ. Машиныхаа түлхүүрийг өлгөчхөд цаашаа явах гэтэл ухаан алдаад унах гэсэн айтай болов. Тоолгоо нэргэж манарсаар хоёр давхар руу арай хийж хөлөө зон гарах зур хүндхэн амьсгаацаар орон дээр тэрийгэд унаад өгвөө. Маш хүчтэй олон дахин ханиалгаад сүүлдээ амьсгаач авч чадахгүй болоод ирэн сүүлдээ л нэг гайгүй болов. Гэрт оюуна зурагт үзэж удаахан унтрааж орхисноо орныхоо гудсанд ороос уцаа гаргаж ирлээ. Тэгээд датагаа ажилуулад Facebook зэргийг орж саяхан хотод гарсан хүндхэн ханиадад амжираад хүнийг үхэлд хүргэсэн аимшигтай мэдээг сонсвоо. Дөр төрхөн өөрчлөгдөөд зан араншин нь яг л араатны шинжтэй болоод хувирсан тухай мэдээг олж харсан бүсгүй шууд л гүйлгэл. Шөн дундын үед гэрэлмаа маш өндөр халуурч бэйн ард цаад цагсаагаад нэг л сонирн болж арьсны өнгө нь бэржигнэн хувирж өөрчлөгдөн хэвэрэндээ орлоо. Эмэгтэй нэг л жирийн бос хөдөлгөөнхийн гараа дээш хөргөх гэж байснаа тамирын тасраад сул алдаад унчихлаа. Одоо түүний бие хөдлөх шинж тэмдэггүй. Дээрээс нь цоглох зүрхний лугшилт нь мэдрэгдэхээргүй болов. Өөрийн гэгээ үүр цайхтаа зэрэгцсэн байтал оюуна нойрноосоо сэргээд бүх ийл зүйлсээ хийж эхэлвэ. Бүсгүй ээжигээ гарч ирэхгүй гажин. Яаж ч ядарсан өглөөдөө зэрэгцэн босч ирдэг болохыг бодоод амжив. Хийх ёстой зүйлээ хийчихэд ээждээ санаа зовон байшин руу явсаар ороод нүдэндээ ухаан мэдрэлгүй унтах ээжигээ харан. Ээжээ, миний сайхан ээжээ босоорой. Тааман тэгтлэх ядарсан юм уу? Хизээч ингэж гэрэлтэд унтаад байдаггүй юмсан. Гэж хэлээд ээжийнхээ гарт хүртэл цэв хүйтэн болсон байхыг мэдрэв. Хөдөлгөөн илрээгүй байсан тул сэтгэл нь тавгүй ирхэн өнөөх сайхан инээмсэглэл нь сарнин алга боллоо. Тэгээд чичирх хийсэн гараараа хамралтанд өгүүлээд хурууга хүргэвэл амьсгал нь мэдрэгдсэнгүй. Төвгөр зогсохгүй зүрхнийх нь цоглох лугшилтч байсангүй. Ээжигээ нас барсныг охин мэдэх мөчөд тэнгэр хөмрөх шиг боллоо. Айжмар бүх зүйл харанхуйлаад иртэл алг хоёр нүднээс нь нулимс зураас татан урсна. Гүн цочролд орон бүр яахаа мэдэхгүй гараас наадхан доош хараад мэгшин уйлж эхлэв. Гэрэлмаагийн бие аажмаар хувьсан өөрчлөгдсөөр нэг л чихтэй хүн бусын шинжтэй болов. Араатан болон хувиртал гэнэтхэн нүдээ нэж сэрхийг мэдэрсэн бүсгүй. Өндийч хараад золтой зүрхэн зогсчихсангүй. Ээжийнхэн орондоо үс арьсан бэрс үүдсэн үзээрийн араатан хэвтэж байхыг харлаа. Дөнгөж сая өөрөө гараас натгаснаа мэдсэн даруй тавиад өндийгөө духарлаа. Өнөөх араатан орон дээр өндийн суутал өөрийнх нь зүг тасралтгүй хүйтэн харцаар ширтэн.
Бүсгүй хамаг нурууны шар ус босч хорхоо эрвэгнүүлэн гүйх шиг мэдрэмжийг авч эхлэв. Бүсгүй хоёр нүдээ томруулаад гайхан хөшөж орхисон байдалтай зогсчихвоо. Мангас болон хувирсан ихийнхээ царайнаас айсан ч үзлийн төрх нь бос цорганц өөрчлөгдөшгүй зүйл болох хоёр нүдийг нь цоо ширтнэ. Додор нь байх хүнийг олж харахын сацуу мэдэрч байл. Ээжигээ мөн гэдгийг тэрээр ойлгосон. Түүний цээжний хүндүр шархыг орлох гашуун нүлмэс хоёр нүднээс гориг шиг урсан хазрыг нь даган зүсч байлаа. Охин төгдөрсөн ч аяархнаар ээж энэ та мөн бидтэй. Охин нь таныг мөн гэдгийг мэдчихэ. Гуй. Юу ч таныг минь эзэмдсэн бай. Охин нь үннийг таны нүднээс сайн харж мэдэрсэн. Хүчтэй байж тэмцэх хэрэгтэй. Өөрийнхөө төлөө миний төлөө гуйж гэж усан нүдлэхэд уг чөтгөрийн дүрд ховлсон ээж нь өөрийнх нь зүг дайрах гэсэн шинж тэмдгийг биеэрээ үзүүлэхийг олж харах ажээ. Өөрийнхөө зүн савингоор хүчтэй үхлийн айцыг мэдэрч байв. Өөрийг нь гэмтээхээс өмнө зугтах гэж оролттол араад нь нэг хараагаад үсрээд барьж авахтаа зэрэгцэн доош шатны уруу унсаар хамтдаа шалан дээр өнхөрсөөр ойчлоо. Бүсгүй унахтаа толгоогоо гэмтээсэн учраас хүчтэй өвдөлт мэдэрвэ. Гараа бариад хөдөлж ядан байх ч нэг зүйлийг тодор сансан учраас хажуу тишээ хартал хөдөлгөөн үл хийх араатан харан айж химэв. Одоо өвдөж байна гэж хэлэх цаг биш тул юу ч болсон энэ хүндхэн нөхцөл байдлаас гарахыг хамгийн түрүүнд хүсэх учраас алгуурхан ямар ч чимээгүй өндийг өд босож нөгөө араатнаас холдох гэж хөдөллөө. Мангас огцом нүдээ нээж түүний зүг харах агшинд зүрх нь хүчтэй балтсан ч даруй зүгтах оролдлого хийтэл тэрээр нэг гарынхаа хурууны хурц гомсыг явуулахгүй хориглох гэсэндээ гоёнд нь гүн зоочхвоо. Охин хамаг чадлаараа хориллоо. Бүсгүй түүний гарын хурууг гялс суулж авах санаатай татвал өмссөн зүүсэн нь тэр чихтэй цуснд бодогдож шалан дээр нь цус туслана. Цус шалан дээр тусалсаар охин цаашаа хөдлөн мүлгсөөр хаашаач хамаагүй зүгтхийг хичээвэ. Энэ мөчөд араатан босч ирээд түүний зүг хөдөлж холдож амжаагүй байтал ойртон очив. Охин доош харсан байсан тул нуруугаар хүчтэй майжуулахад бүсгүй шүд зуусаар дээш харчихлаа. Хуруу гараараа самартал охин нүрээ хоёр гараараа хамгаалвал бугуй шууг нь урж маш их өвтгсөн тул орилж хаш гарнаа. Ээж гуйж битгэлт ээж гэж хашгирах охины шингэн хоолой мангас болсон ихийнхэн толгой цуураадахтаа зэрэгцэн давхар зүрхэнд нь тусах шиг болов. Ээж нь гинтхэн араатналаг авраасаа гарan ухаан санаагаа олж түүнийг таньж мэдснийхээ дараа эмэгтэй хийсэн аимшигтай үйлдэлээ зогсоов. Охин нулимстай нүдээр гараа буулган түүний зүг харлаа. Эмэгтэй юу хийснээ ойлгож эхлэх мөчид өөрийнхөө хоёр алаг нүднээс гэмшил шаналлыг охин үрдээ ойлгуулж ширтэн байв. Яахаа мэдэхгүй хойш ухарч өөрийгөө хэн болж хувирсныг давхар гар хөлөө харж өөрөөсөө айн цэрвхийг мэдэрлээ. Хойш зөөлөн ухарсаар хан налан зогсон зөөлнөр гулгаад доош суухаа гişинд охин түүнийг гэмгүй гэдгийг зүүн бэлгээрээ мэдэрэн түүний зүг зөөлөн ойртон очиод хүрэх гэтэл цоочсондоо огцом хөдлөхөд бүсгүй гинэтхэн айлаа. Ээж та зүгээр үү? Ээж битгий охин байна. Та минь яачих вэ? Яагаад ийм байдалд орчих вэ? Заавал учрыг нь олох болохоор та битгий санаа зов заа юу? Гэхэд ээж нь тэр мөчөд түүний гар хөлийг хараад нүдэндээ нулимс цэйлэгнүүлэн шаналснаа ойлгуулвал бүсгүй ч өөрийн ирэхгүй уйлсан чигээрээ. Ээж энэ таны буруу биш ээ. Тийм болохоор битгий санаа зов. Хайртай ээж минь аль босоод ир таныг дэшээ гаргаж орон дээр ч гаргаж хэвдүүлье гэв. Ээж нь охиныхоо үгэнд ороод өндөй босвоо. Бүсгүй тэрхүү хачин бэрзгэр арьстай биеинд хүрвэл
Мэг л тийм сонин хачин мэдрэмж төрүүлж байв. Энгийн хүний арьсан дээр зузаан шир наачсан гэмээр түүн дээр бөөрийнхий зүйл байх түүнд хүрвэл хадгахыг нь мэдрэл. Орон дээр нь хэвтүүлсний дараагийн бодох үйлдэл энэ бүхний учрыг яаж олох тухай бодож ухаанаас ирүүлэхээс өмнө авсан шархнуудаа амчилж боох санаатаа гэртээ оров. Хачин чөтгөрийн гэмээр төрхөнд ховирсан ээж нь орон дээр цаашаа хараад хэвдэх зуур хан хумсаараа зураад чимээгүйхэн хэвтэн. Ойхын шарх сорвтойгоо гадуур явж малын хөдөлгөөн бас зүйлсийг зохицуулна. Гэртээ орж ирэн уцаа гаргаж ирээд нээн харал. Энэхүү ханиадны талаар ховирч болон өөрчлөгдсөн хүмүүсийн тухай тодорхой мэдээлэл алга. Тэгж байтал нэг бичлэг гараад ирэхээр нь үзвэл яг л ээж шиг зүйл болсныг мэдлээ. Тэднийг буудаж устгалд оруулахыг мэдхтэй зэрэгцэн шуурхай зарууд цоврно. Улсаас ямар нэгэн арга хэмжээ авсан юм гинэ. Засгийн газрын мэдээгээр энэхүү ханиад нь хүндрээд ирэхээр маш өндөр халуурч тухайн хүнийг үхэлд хүргэж байна. Харин дараа нь юу ч мэдэгдэхгүй ямар нэгэн хачин амьтан болон говирсныг харлаа. Хүмүүс ой санамжаа бүрмөссөн алдаж хэн байснаа мартаад бусад гэр бүлийн ихнийгээ хөнөөж идсэн тул бид шуурхай арга хэмжээг авч байна. Дархлаа муутай хүмүүс голчлон өртөж байна. Тийм болохоор нийгмийн дархлаатай хүмүүсийг цуглуулж тусгаарлаж эхэлсэн. Харин ховирч өөрчлөгдсөн бусад тэдгээр амьтан болж ховирсан хүмүүсийг устгах арга хэмжээг авах зарилгыг гаргасан. Улс орон даяар үйл ажиллагааг тогтмол явуулж устгалд хамруулж байна. Дархлаатай хүмүүсийг вакцинд хамруулах шаардлагатай учраас та бүхэн зайлшгүй хамрагдаараа гэсэн бичлэгийг үзлээ. Охин. Болохгүй шүү дээ. Хүн мэдхгүй зүйлээсээ айдаг гэдэг. Ээж одоо яах юм болж байна? Таныг яаж игээд охин аварна? Хүмүүсийн гарт яасан ч өгүүлж чадахгүй гэв. Чимээгүй болоод цаашаа нилээдгүй уншиж олон мэдээлэл хайсан ч үүнийг имжлэх ямар ч арга одоогоор байхгүй болохыг ойлголоо. Ээжтэй санаа зовон яахаа мэдхэ болсон бүсгүй сэтгэлээр унаад дээрээс нь шарх сорвнууд нь хүндүүрлээд өвдөхөд нэмэр алга. Энийг имжлэх арга хаанихтай байх ёстой гэсэн бодолтой. Мэдээний сайтуудыг нэлээд удаан ухаж байваа. Энэ ханиад гараад сар орчмын хугацаа өнгөрсөн тухай анхны мэдээнээс уншаад ойлголоо. Удас унтрах төгсөн тул цэнэглэх арга бодож гэрээсээ гарч байгалийн ногоон талыг ширтэн гүнзгий амьсгаа авч сайн нэг тайвширваа. Гэнэтхэн болсон явдлыг санан байшингийн зүг хоёр давхар руу ширтэн. Миний ээж хүчтэй байгаарай. Юу ч болж байсан охиндоо найдаарай гэсэн бодолтой зогсов. Ойр зургийн малдаа хэсэг анхаарлаа хандуулаад өлссөн тул хоол хийж идээд ээжтэй аягалж байшин руу авч орлоо. Ээжтэй хоол өгөх гэтэл нөгөөх нь эргэж харан үнрийг нь аван гуута огих тул хурдхан шиг авч доош буун ширээн дээр тавьж буцан гарч хажууд нь өвдөглөн суув. Хооллох хэрэгтэй өсөж байгаа биз дээ. Ээжээ юу идмээр байгаагаа хэлчих эсвэл ойлгуулад өг. Би танд юу ч хамаагүй аваад ирье гэв. Цаашаа харан дуугүй байсан хിവэр байх ээжигээ харж чимээгүй болон эргэн доош буулаа. Гэртээ ороод толгойгоо өвдтөл дэлбэртэл удаан бодсны эцэст түүнд хийж чадах зүйл одоо байхгүй. Эмчилгээг нь бодож олоод нээчихдэггүй юм бол. Цаашаа ээжтэй юу болж болохыг бодохоор түүний ирээдүй үнэхээр тааварлашгүй санагдана. Тэгээд дахин уцаа нээж нийтийн сүлжээнээс эмчилгээний талаар мэдээлэл хайсаар хагас цагийн хугацаа өнгөрлөө. Түүнд гарч ирсэн зүйл бол ховирсан хүмүүсийг хөнөөж устгалд оруулан хайртай хүмүүсээ алдаад гашууд нь зовж шаналх хүмүүсийн зураг бичлэг олноор гарч ирэн сэтгэлийг нь хачин сонин болгоод болдоггүй. Сүүлдээ залхаад болохоос өөр арга түүнд үнэндээ байсангүй. Ойр орхон ээжигээ эргэж тойроод юу болсныг харсаар цаг орой боллоо. Ээжигээ хэрхэн яаж хонох бол гэж бодсноо жаахан санаа зовж хамт хонохоор хоёр давхарт орны дээд талд гудас дэвсэд хэвтлээ. Нэг мэдсэн тэгсэн нам утаад өгөв. Босгүй шүн дундад юунаас ч болоос ирчихлээ. Хагас дутуу нойрмог амтан ээжийнхээ орлуу харвал байхгүйг нь мэдэн нүдээ томруулан босч ирэв.
Сэтгэл санаанд түгшиж доош буун хайжиглан байшингаас гарлаа. Орчин тойрноо харж байтал зөөлөн салхи эсгэрхийн хажуугаар цэлмэг тэнгэрт мандсан бүтэн сарны гэрэлд эргэн тойрон өдөр шиг л гэрэлдэж харагдана. Ээжигээ дуудан хайсаар явж байтал мэгчимээ малын хотноос гарсныг тэр мэдвэ. Цөөн хідэн малынхаа хашаа руу гэлдэрсээр очиод гартал нүдэндээ читгсэнгүй. Үүнийг харан чинээ төсөөлөөгүй биз. Хотонд байх малнаас ээж нь хоёр гараараа бариад амьдаар нь зулгаагаад арьс үстэй юутай итэн ходоод руугаа залгихыг харлаа. Охин гайхан зогсож байтал ээжийг өдөр харснаас илүү том биетэй болчихсныг мэдээд гайхан чичирхийлсэн хоолойны өнгөр. Ээж. Та чинь яаж ийна? Юу болсон бэ ээж? Гэтэл хурдан огцон хөдөлгөөнөөр зулгааж байсан өнөөх зүйл огцом эргэж хартал золтой л зүрх нь хаагдаад өгчихсэнгүй. Тэр дорол хөшиж орхилоо. Ээжийг нь гэж илэрхийлэх зүйл ганцхан нүдний харц байсан гэтэл одоо улаанаас улаанууд өөдөөсөн ширтгийг мэдээд байдал бүр хэцүү болсныг ойлгов. Ямар их айдас сэтгэлд нь хуримтлагдсныг мэдэрч хойш хідэн алхам зөөлөн ухартал. Чөтгөр алгуурхан зөөлнөр дээш босч ирэн зогсвол өндөр нь 2 метрээс том болж өөрчлөгчсөн байхыг хараад гэрлүүгээ яаралтай зүгтв. Гэрийнхээ зүг хамаг хөлнийхээ хурдаар гүйтэл хойноос нь хоёр хөллөж хамаг хурдаараа хөөхийг харсан бүсгүй. Яг л арсланд хөөгдөж байна уу гэлтэй. Түүнээс гарах туу яах харахгүй араатных өөрийг нь хідэн хэсэг болгон тасдахад бэлхэн дотор байх ээж гэдэг хүн бүрэмссэн ухаан санаагаа алдчихъя. Байшингийнхаа хаалганд тулж ирэхээс өмнө түүнд баригдах бүсгүй мултрах гэж хичээхтэй хүчтэй дүлхэн хаалгаа мөргөн унгахта арай хийж өндийл. Тэгээд шууд хаалгаар явж ороод дотроос нь түгчээд нэг зүйлийг санан том дэлгэсэн цонхнуудыг хааж хаалганы дэргэд очоод даран зогсохдоо байдгаар амьсгатчихсан тул дарах гэж хичээн. Ээж биш байна. Шал өртөрхтэй араатан болчихж ээж хэмээн бодож байхад ямар ч чимээ аниргүй болов. Нөгөө талын цонхыг хүчтэй хагарах чимээнээр цочин зүрхэн дэлсэхтэй ухаан санаагаа алдахгүй байхыг хичээв. Араатны дуу гаргасаар орж ирэх гээд байдгаараа тэмүүлээд хан хаалга балбахыг бүсгүй сонссонгүй. Ямар нэгэн арга бодож олохыг хичээн байтал пүрөөс машины түлхүүр өлгөөтэйг олж хармагцаа очоод шүүрэн авч хаалгыг дараад хэсэг ажиглав. Цонх шил мод юутай тань хагалж хугалсаар байшинд ороод ирэх мөчөд зөрж хаалгаа нээн гарч машин руу хамаг гурдаараа гүйлээ. Машиныхаа түгжийг тайлж гялссан түлхүүрдэж асаагаад хөдлөв. Мангас байшингийн хаалгыг эвцээр гарч ирэхдээ машины хөдөлгөөнийг харж уурсаж охины үнэрийг аван хамаг гурдаараа араас нь гүйв. Араатан бүсгүйг барьж идэхийг олон хэсэг болгон тасдахыг хүсч шонож байтал охин аргашаа харвал түүний хөөхийг мэдээд машиныхаа хурдыг нэмлээ. Үнэндээ хаашаа явахаа мэдэхгүй зүгээр л харсан зүг рүүгээ хамаг хурдаараа давхина. Хоолгүй уул толгодоор чон уйлах чимээ гарна. Тэнд нэгээс илүү олон чон уулахыг сонсоод чөтгөр сатаарсныг тэр мэдэн хажуу тийшээ харан зогсон. Миний араасхөө ээж тийшээ битгий зүглээрэй. Та юу ч болж хувирсан байсан хамаагүй. Би таны хүмүүст эсвэл өөр юунд ч хөнөөлөхийг хармааргүй бай. Гэж хэлв. Мангас хэсэг зогсон араас нь явахыг харваа. Үгүй болохгүй. Ээж наана зогс. Эмчилгээ гарч иртэл таныг гинжлээч болтугай хамгаалах болохоор амьд байх хэрэгтэй. Ингээд өхүүлчихэж чадахгүй. Гэсээр хурдаа тултал нэмэв. Хоолгүйхэн ой модтой тийш орхоос өмнө амжиж түүний зогсоох ёстой. Гэхдээ яаж хүний хэлээр мянга хэлээд ойлгох шинж түүнд байгаагүй. Тийм болохоор мөргөж ухаан алдуулаад гэртээ аваачих хэрэгтэй гэж сэтгсэн чигээр урагшлав. Хэсэгэн хормын өмнө араатан хөөж байсан бол одоо өөрөө хөөж байна. Мангас уул руу жирийсээр мод руу ойртон ирвэл
Охин түүний хойноос хурдалсаар бүсгүй хашгирсаар хүчтэй мөрөгдөл мангас мод руу савагдан хөрсөндөө үндэстэйгээс оёолсон ургаа хугарал. Мангас ухаан алдсангүй босч ирвэ. Бүсгүй машины хамар урд талд айхтар болсон байх ба хойшоо хорч дахин хурдаа нэмэл. Мангас түүний өдөөс гүйн хараагаад хамар дээр нь гарч ирэн урд талын шилийг хагалж өөрийг нь барьж авах гэж үзэж байтал тэрээр дараагийн модтой хамт түүний хүчтэй мөргө зогсдол охин толгоогоо зохин ухаан алдчихв. Хэв цаг хугацаа өнгөрснийг мэдэхгүй. Толгоодоо хүндхэн шарахтай цулсан шанаага дагуулan урссан ч охин нүдэнэн эргэн тойрноо гүйцэд харахаас өмнө толгоодоо хөрвөл маш их өвчин орсон байхыг мэдэрлээ. Хамгийн сүүлийн зураглалаа санаад юу босныг мэдэх гээд машинаасаа буудал. Өнөөх мангасыг модтой мөргө зогссон байв. Машины урдаас утаа сунаглаад бэшээ хөөрөн буй гарахын сацуу. Охин хөл дээрээ тогтож ядан ийш тийшээ дайвалцсан ухаан алдах шинжтэй болчихсноо мэдвэ. Тэр дараагийн үйлдэлээ бодон гэрийнхээ зүг харж машина хоош ухраагаад мангасыг портер дээр ажихаар гэртээ ирэн холгүйхэн бүрүүсээ тавин том машина гунаад хөдөллөө. Том машин ойр зуртаа бол асуудалгүй. Хол явхаар л болохоо байчихдаг. Янзлах ганц хоёр зүйл байсныг ээж нь сэлбгийг нь авсан байсан. Одоо тэр нэг чухал биш ээ. Ухаангүй байх мангасын дэргэд очиод өргөж тавих гэж үйлээ үзэн нэлээн удаа ноцолдов. Үхээгүй хэрнээ ухаан алдаас ирэхээргүй бололтой. Ачаад гэртээ хүргэж байшин руугаа чирсэр оруулан хоёр давхарт цаад талын буланд хэвтүүлж амбаараас бат бүх бүдүүн уяа олж хоёр гарыг нь уйж байшингийн бат бүх хананд холбоод ганц хоёр зүйл нэмэн түүнийг хүлчихл. Бүсгүй гэрлүүгээ орж ирэн орон дээрээ хэвтэн ямар хүнд нөхцөл байдалд байгаагаа мэдэрвэ. Хамаг бэйн өвчин ороод хүнд үүрлээд хэцүү байв. Нүдэн гутаа унтаадаг. Ямар их ядарснаа ойлгосон байх л. Унтах бүсгүй нүднээс урсах нулимс, сэтгэлийн шаналл зовлон, биеийнхэн туулсан зовир ямар хэцүүг ойлгуулах мэд гэлт. Удаачгүй үүрийн гэгээ орж нар мандахыг ээж охин хоёр мэдсэн ч юм алгаа. Малын хотоо харлуулах шахсан ээж нь мангасын дүрээр тэн хагсыг нь хороочихж малын хашааны гадаа банхар нохоогоо цааш нь харуулчихсан байсныг охин мэдээгүй анзаараагүй байга. Үнэнүүд нь хөх дилээ хоостуулахаар зэлэн дээрээс тоглаа гаргахыг хүлээн хэвж зогсдол бусд нь бэлчээрийн замдаа гараад байв. Тоглолтнуудыг хийгээ хөхөх гэж тэмүүлээд хаашаад авч гарах гэж моднуудыг их нээсэн хошуу амаараа унгаагаад харайгаар гарч ирвэ. Эхтэйг нийлээд бэлчээртэй гараад алга болсон хонь холоос амар амгалан харагдах айлын гадна хашаанаас холгүйхэн мөдгүй шатах гэсэн машин цагаан утаа суунаглан пед падхийн дуугарах чимээ гар. Холоос мотоциклийн дуугарч тэднийхийг зүглэн ирхэн сонсогцоор хүрээд ирвэ. Ардаа хүн сундалсаар тэдний гэрийн гадаа ирээд зогсохыг охин мэдсэнгүй. Нам унтах зурт хоёр наснд хүрээгүй залуучууд тэд бол хамт өвлждөг цоохор хэмээх өвгний хоёр ач ардаа сууж байсан залуу хархуу нэг хайрцагтай зүйл барьсаар буугаад орчин тойрноо харснаа. Ээ хөөрхий тэр бүрүсийг ардаа манай хоёр энийг яагаад хайчихсан юм бэ? Эдпад хийгээд хайчихж ингэж гамгүй идэлдэг улс уг нь биш юмсан. Гэж хэлээд мотоциклийнхаа хойноос дэлхүүрээ аван малын хот руу гараад өгч очин. Шөн боохоо дайрсан байх та. Талыг нь сэглэж зэрэмдэглээд хайсан байна штэ. Энэ хоёр нүдэнд харагдахгүй байхыг бодоход гэртээ байхгүй байхаа. Алив малыг нь бэлчээрт гаргачихъя. Гээд хашааных нь хаалгыг нээгээд хург ишгийг нь тавил. Хоёр залуу тэдний хашаагаар орон хамгийн дөрөнд хойд байшингийн хаалга цонхны эвдэрлийг харан юу болсон талаар ихээхэн сануучрхан байв. Хайрцагтай залуу хойш орвол нөгөө хүү гэрт орж охиныг унтан шарах сорив болсныг мэдээд гайхан биеийг нь шалгав. Энэ одоо юу болсон юм бэ? Оюун агч сэрээрээ та яачихсан юм бэ? Гэхэд охин ухаан орсон хэрнээ юу ч хэлсэнгүй. Хүүг айж ухнаар хараад ээж
хэмээн намуухан дуугаар хэллээ. Гэрэлмаа гэж яасан юм? Ээж тийш орж болохгүй. Байшин руу битгий ор гэж мөн л зөөлөн дуугаар хэлээд өвчнөдөө ярих тэнхэлгүй болов. Хоёр хүү гэрийн гаднаас гэр байшин хоёрлоо салан хайрцагтай зүйл барьж байсан хүү додогшоороод эвдэрч суурьсан бүхнийг хараад энд чинь яг юу болсон болоод ийм айхтар нөхцөл байдал үүсчихв? Нөгөө хоёр алга болчихсон байдаг байна гэж хэлээд хоёр давхар руу гараад харсан зүйлээсээ цочлоо. Шөнө харагдаж байсан том бие улаан нүдтэй зүйл бус. Охины нүдэнд харагдсан дүр төрх угтаж байваа. Залуу хөдөлгөөнгүй үгсэн мэт хэвтэх түүнийг харж байснаа ойртож очиод юу болохыг сайдар мэдхийг хүссэн залуу нэг зүйлийг бодон хай найдны тухай санаад хэн болохыг тэр даруй мэдэн дэрэгдээс нь холдох санаатай өндийтэл. Мангас нүдээ нэж харангуйта хүлээтэй гараараа түүний хөлнөөс зуурч аваад арьс махнаас нь томоор зулгаагаад гацдал. Гартаа барьж байснаа алдаад хүү хаш гарч ихэлвэ. Төвний орилоныг сонссон гэрт байх залуу хамаг хурдаараа гарч ирэн байшингийн хоёр давхар дуугарч нөхцөл байдлыг харж балмагдаж орхив. Дөнгөж сая бүрэн бүтэн хамт байсан хамаатан сэглүүлээд амьсгаатай үгүйтэй хэвтхийг харж аврах хүсэл байвч аимшигтай чөтгөрийн хацнаас айсанда салгансаар гараад гүйчихв. Тэгээд мотоциклоосаа хулгаар нь чичирсэн хэвээр тэднийхээс нэг холдож амжаагүй байтал ухаан санаа нэг л хачин болоод хэсэгхэн хугацааны өмнө болсон явдлыг бодон осолдоод унахтаа толгойгоо газарт хүчтэй зохин ухаан алдчихва. Тэр үед цаг 10 өнгөрч байсан болоо залууг аимшигтай халуунд гэнэт ухаан орд сэргэн бугын дахь цагаа харвал 2 цаг өнгөрч байна. Эхэндээ юу болсныг ойлгоогүй байтал мотоцикло өргөж босхон ирнэ. Байшингийн зүг харан гэнэтхэн зүрхэн балбан унаагаасаж гэрлүүгээ яаралтай хурдлаваа. Энэ зуурт гэрт ухаангүй унтаж байсан охин саяны хөдлөгт инхээтэй боллоо. Дээшээ харан толгойгоо өвдөхөр барьж байв. Нэгэн зүйлийг санавал түүнтэй хамаатан нь ярьсныг бодон нүдээ томруулж ирээд гяс өндив. Гэрээсээ хамаг хурдаараа гүйсээр байшингийн зүг хурдлан эвдэрхий хаалгаар орон хоёр давхар руу гарч бодит байдлыг харж хамаг чангаараа хашгирваа. Ханан алан суун нулимсаа урсгаж уяатай байх ээжийнхээ зүг харж толгойгоо хойшоогоо хүчтэй цохин нөгөө хүүгээс арга яснаас өөр зүйл үлдээгүй харж бүсгүй уур хүрэн новш гэж та нар яах гэж энд ирсэн юм бэ? Ээжээсээ та нарыг хамгаалж чадсангүй. Одоо яах вэ? Яана хэмээн цорхироход толгойгоо улам бүр өвтгөж цогсоор байна. Ойснасаа өөрийнх нь зүг амьд хүний шинжгүй ширтэх эхийгээ харан гэнэтхэн өөр бодолд хүлэгдээд шуудхан доош бууж галдгооны хөрөөний шургуулганаас заазуур гаргаж ирлээ. Бэйш гарan дүүний өмнө дөхөж очноо. Нулимстай нүдэрээ дүүний зүг ширтэж чимээгүйхэн өөрлүүн харах нүд рүү харан би таныг яах ёстойг надад хэлээд өгөөч. Энд яг одоо хороогод бүх зүйлийг дуусгах хэрэгтэй байх тийм үү? Нэгэнт хүн байхаа болчихсон юм чинь цэг тавьсан дээр бидтэй. Ухаант хүн хүний мах идэх сэтэл огтхонч байдаггүй юм. Надад хэлээд өгөөч. Амаа нээж намайг хороо охин минь гэд хэлээд өгөөч гүйж гэж хэлэхдээ цорхрон ойлхийг сонссон ээж нь нүдэндээ өөрийн ирэхгүй нулимсаа цэйлэгнүүлв. Таныг ингэж зовоож байхаар зүгээр л алчих юм. Гэсээр заазуураа дээш хөргөн мангаст зоох гэтэл нэг л зүрхэлсэнгүй. Нөдрүү нь харан хийх гэж байсан үйлдэлээ эргэлзээд яахаач мэдхэ болов. Бүсгүй нулимс шалан дээр тусалсаар унтал охины бодол хоёр талд хуваагдчихва. Олон бодлуудад эзэмдүүлээд сүүлдээ галзуурах шахан яахаа мэдхэ байж далайсан заазуураа доош айжмаар болгож чимээгүй хойш ухарч ханалан. Би чадахгүй нэ. Хичнээн хүссэн ч зүрх хүрэхгүй. Би яг одоо яах ёстой юм бэ? Гэж хэлв. Мангас удаахан хөдлөөд нулимс туссан газарт ойртон цусаар хүрээсэн шалны хэсэгт үлдсэн чийгтэй нулимсэнд сарвууга хүргэн. Гартаа чийгийг нь мэдэрсэн ихийн сэтгэл эмтэр хайтай. Түүнээс гарах дуу
Охины сэтгэлийг эмтлэх шиг болвоо. Чөтгөр гунигтай гэмээр дуугархыг сонсоод охин түүнийг шаналхыг дотроо өвдөж буйг нь зөн совингоороо сайн мэдэрч ойлгож байгаа нь тэр байваа. Хүмүүн бос төрхтөө ээжийнхээ өөрт нь үзүүлэх хариу үйлдэлийг охин харан гайхаж орхивоо. Гаднаа хичнээн тэмч гэлээ дотоод сэтгэл нь яг хэвээрээ байх болохыг түүнд ойлгуулад буй. Учир гомдол цөхрөлийн нулимсыг нь эмзэглэн хүлээж авсан гэлт. Сайн ойлгож мэдэрсэн охин түүнийг орхин байшингаас гараад гэртээ орж ирээд суучихлаа. Иймэрхүү зүйл болон чинээс санаагүй тул асуудал улам бүр томорхыг дотроо сайн ойлгож. Гартаа барьсан заазуураа шүүгэн дээр тавиад яахаа мэдэхгүй давчтан байв. Охин утсаа цэнэглэгч Джейсон салган дахин мэдээлэл хайдал. Энэхүү халдварт ханиаднаас болоод маш олон тооны иргэдээ алдсан тухай мэдэв. Засгийн газраас хувирсан хүмүүсийг эмчилгээ гаргаж авахаар эрдэмтэд ажиллаж байгаа гинэ. Тэдгээр хүмүүсийн төлөөллөөс эмчилгээнд хамруулсан ч амжилтгүй болсон мэдээг өөр олон газраас олж мэдэв. Энэ ханиад анх Монголын эрдэмтэн олон жилийн өмнө гарсан коронавирусыг бүрэн эмчилгээг олж нээгээд туршилт хийж амжилттай болсон ч нээх удаагүй. Тэрхэн энэхүү ханиадыг хүрээд олон хүнд галдааснаар дархлаа муутай хүмүүсийг хоморглон устгаж одоогоор 100,000 давсан иргэд улс орон даяар хувирч устгалд оруулсан мэдээг дахин олж уншив. Энэхүү нөхцөл байдал сар орчмын хугацаанд үргэлжиж байсан юм а. Эмчилгээг бүтээх гэж оролдож байна. Цаашдаа үргэлжлүүлсээр байх болно гэсэн байна. Охин иймэрхүү олон зүйлийг харж байтал иргэдийн уур бухимдлыг мэдэж авлаа. Утсаа хаагаад эмчилгээ хурдан гараа сайл гэж маш их хүсч залбирч суух зуур. Цаашдаа яахаа мэдэхгүй ч өнөөдрөөс илүү маргааш ямар байх бол гэж бодохоор дотор нь харанхуйлаад үнэхээр хэцүү санагдана. Охин гүн гүнзгий бодолд автахдаа бусад зүйлээ таг мартчихъя. Тоглын хашаа хоосон цөөхөн хідэн хон ямаан бэлчээрт гарсан нүдэнд харагдахгүй байхыг бодвол хол явсан бололт. Малын хашааны дэргэд сэглүүлсэн байдалтай нохойгоо хараад ус нүдлэнэ. Хэнийг нь хандаж тусламж хүсхийг бодсон ч хэн ч ойлгохгүй болохоор эндээ нууц чигээр үлдээмээрч. Ээжийнх нь аманд орсон ямар ч буруугүй хүүгийн хойноос хэн нэгэн заавал ирнэ. Чухам нөгөө хүүгийн хэлснийг сонсвол ганцаараа лав ирээгүй нь ойлгомжтой. Яахаа мэдэхгүй тун хэцүү байдалд орлоо. Шөнө болохоос өмнө ээжигээ тасрахгүй бат бөх гинжээр гинжлэх хэрэгтэй. Шөнө яагаад тэгж муухай араатан болж хувирдгийг мэдэхгүй. Юу нөлөөлдгийг бол гэсэн иймэрхүү зүйлийг бодох зур. Охин амбаараа ухаж хуучин нохоогоо гинжилж байсан урт гинжээ гаргаж ирээд бас бус бүх уяа олоод байшин руу орж мангасыг гарлаа. Хоёр гарыг нь аажмар суллахад ээж нь түүний зүг харахыг аживал ойлгоод ч байгаа юм шиг. Харамсалтай нь ойлголцож ярьж чадахгүй ч зөнгөөрөө бие биенээ сайтар мэдрэх юм аа. Нохооны гинжээр хүзүүг нь бөглөөд сайтар голбон хоёр гарыг нь салгахгүй болтол уяад өнөө шөнийг тэсч гарах байх гэж итгэж найдаж байна. Бүсгүй байшингийнхаа ард байх мотоцикл унаад хэдэн малаа хайхаар яваад олоод дуугаад ирвэ. Эзэнгүй талыг харуулдан хүн амтны хөдөлгөөн ажиглагдах үгүйг үргэлж харахтаа дотроо төгшин айж сандарч байна. Өөртөө баг зэрэг хоол хийж идээд шарх сорвоо цэвэрлэж арай нэг юм гайгүй боллоо. Чухам толгой хөл гар нь өвдсөн хിവэрэ учир хүчтэй өвчин амдаах юмууж гэрийнхээ гадаах сандал дээр сууж орчин тойрноо харуулт. Энэ бүхний ард яаж гарах юм бэ? Хизээ чи амьдралыг туулна гэж бодоогүй. Ээжигээ ийм араатан болоод хувирсан гэдгийг мэдээгүй учраас энэ хүндхэн байдлаас яаж гарахаа үнэндээ л мэдэхгүй байна. Миний ээж, миний амьдрал засгийн газар шиг цэвдэг сэтгэл гаргаад өхүүлчихгүй байхыг маш их хүсэж байна. Эцсээ хүртэл хамгаалах болно. Хэмээн бодоод чимээгүй суусаар цаг хугацааг урсган өнгөрөөлөө. Нар жаргаж орой өдөш болоход сандал дээр суугаад гэрээ наалсан охин ундчихсан байж хөдөөний айлын журмаар малынхаа ажлыг амжуулаад байшин руугаа зөвлөх гэснэ боллоо. Хэсэг гадаа зогсож байтал байшинд охиныхоо гав гинжинд орсон эмэгтэй хэвд.
Удаахан түүний хуруу хумс бие өөрчлөгдөд томроод нэг л өөр болоод нүд нь улаанаараа эргэлдээд шалыг том гараараа балбсныхаа дараа уйсан уяа гавлсан гинжнээсээ мултрах гэж зүтгэнэ. Байшингийнхаа ханыг цөмөртөл зохиод шалыг нь хугартал нүдсэн ч түүний бяртынхээ олс гинжийг мулталж дөнгөсөнгүй. Бүхэл шүнжэнгөө хатуу хөдөө чимээг сонсоод охин гэртээ тайван байсангүй. Дээрээс нь санаа зовоод нүдээ чамраад чадсангүй. Өглөөгөр тэрхүү чимээ гайгүй бол. Нар мандах үеэр л охин унтаж амрах цаг өөртөө гаргалаа. Байшингийн болонд хоригдол шиг хэвтэгч өдөрийн дүртэй, ариун ээжийн сэтгэлтэй эмэгтэйн дотор үнэхээр бүх хэцүү зүйлийг агуулах нүднийх нь харц өгүүлээдж байх шиг. Иймэрхүү байдалтай өдөр өнгөрөхөд охин сэргээд цангаага тайлан нүдээ нуханд чимээгүй авсыг ширтэн сууж байтал тэднийхийг зорин хэдэн машинтай хүмүүс ирэхийг нүдэндээ олж хараад гайхаж орхив. Сэтгэлийнх нь уг руу зөм бэлэгт муу совин татаад нүд аман таталдаад ирэхийн цагт хамаг хурдаараа байшингийнхаа зүг гүйсээр хоёр давхар руу гараад ээжигээ суллана. Босоор ээж. Таныг хөнөөх сэтлэр хүмүүс ирж байна. Босоор гялцаарай. Таныг эндээс аюулгүй гаргах хэрэгтэй байна. Гэв. Тэр үл хөдөлнө. Алевта босолдоо. Ээж, миний хэлхийг сонсож гин үү? Намайг ойлгосыг чинь мэдж байгаа болохоор гүйж. Босоод намайг дагаад явал та. Гэхэд бас л тэр хөдөлсөнгүй. Охин усан нүдэлсэн чигээр хажууд нь сууж түүнийг ятгана. Би танд хайртай болохоор ингээд өгүүлчихмээргүй байна. Ээж, та надад хайртай бол охиндоо итгэдэг бол миний хэлснээр хийчихдэхгүй гүйж. Хэмээн хэлхийг сонслоо. Охины унагсан нулимс сэтгэлд нь тусах шиг болтол айж ухнаар үндийгээ дараас нь дагаад явлаа. Ээжигээ байшингаас гаргаад хойш уулын бэлрүү чиглүүлсээр тавьж орхилоо. Түүнийг эндээс цаашаа яв хэмээхэд үгийг нь ойлгоогүй. Араас нь дагахыг хараад түүнд олон дахин ойлгуултал хад чулуутай уулын мод руу өгсөнгүй ч юм. Харин дараагаар нь охин гэрийнхээ хойно ирлээ. Нөгөө хэдэн машинтай хүмүүс гадаан тулж хүрээд ирэв. Нэг пургон, хоёр бүрүүстэй хүмүүс хурж ирвэл пургоноос 10 тонны буутай нөхдүүд гараад ирэв. Нөгөө хоёр машинаас нас барсан хүүгийн ээж ав, нөгөө хүү бас нэг мөрдөстэй хүү машинаас буугаад ирлээ. Тэр хүн хамгийн түрүүнд охины өмнө очиод "Сайн байна уу? Ахмад Гавья. Энд бид хүн амны хэрэгтэй холбоотой мэдээлэлээр ирлээ" гэв. Хүүгийн ээж түүний зүг гүйжрэн нүд нь хавтаж уйлсан байдалтай. "Тэр хаан байна. Чиний аратан их. Миний сайхан хүүг яасныг надад хэлээд. Тэр яачихсан юм?" Хэмээн бархирахад Ахмад хүмүүс рүүгээ зааж хөдөлгөлөө. Нөгөө хэд зааврын дагуу байшин руу ортолоо. Нөхөр нь эхнэрээ өөрлөгөө татна. Хүү тэдэнд найзыгаа хаан харснаа хэлэхэд араас нь даглаа. Гавья охины зүг ширтэж бэртэл гэмтлийг нь харж байснаа. "Чи яачихсан юм бэ? Хэн чамайг ийм болгосон юм?" гэж тайван дуугаар асуухад охин түүний нүд рүү харснаа юуч дуугарсангүй. Түүнийг үннээ хэлэхгүйг мэдсэн чимээгүй л орчин тойрныг харж зогсон байваа. Байшингаас эмэгтэй орилго сонсогдохын сацуу цэргүүд нөхцөл байдлын талаар тайлагнахаар гарч ирэв. Эмэгтэй хажуугаар нь гүйсээр охиныг заамдаж алгадаад "Чиний хараатан их. Миний гэмгүй цагаахан сайхан сэтгэлтэй хүүг маань яаж оргисныг чи зүгээр хараад зогсож байсан хэрэггүй?" Хэмээн ихэр татан уйлж байтал нөхөр нь охины дэрэгдээс түүнийг холдуулсаар машин руу алхана. Цэрэг хэрэг явдлыг тайлагнаж байтал охин чимээгүй сонсох зураа эхийнхээ нүдэнд харагдах газар байхгүй байгаасаа хэмээн бодно. Гавья гүн бодолд дарагдсан охины зүг харж байв. Тэр хаан байна. "Хэн?" "Чиний ээж." "Би мэдэхгүй." "За охин минь. Чамайг ээждээ санаа зовсныг мэдчих. Гэхдээ нэг зүйлийг хатуугаар хэлтэл. Одоо тэр чиний ээж биш болсон. Хүн биш. Араатан. Түүнийг олж заавал устгах ёстой. Яагаад гэдгийг тайлбарлалтгүй байх. Гэхэд охины нүднээс совдон нулимс бөмбөрөд. "Миний ээж араатан биш. Тэр тэгж харагдаж болох ч араатан биш. Тэр миний ээж" гэв. Машины дэргэд байсан эмэгтэй. "Чиний ээж бол араатан. Тэр миний хүүг алсан алмарчин" хэмээн бархирахыг сонсохын хажуугаар Гавья. "Чамайг хэлсэн хэлээгүй. Бид түүнийг олох болно" гэд нөгөө хэдийг уул толгод хийгээд
Ойг шалгахыг тушаасан Ахмад машин руугаа эргэлээ. Миний ээж Аратан биш. Тэр зүгээр л өвдчихсэн. Засгийн газар энэ өвчний эсрэг эмчилгээ гаргана гэж байсан та нараас гуйж битгий дэхгүй. Түүнийг олбол зүгээр л барьчих. Битгий хорогоорой. Тэр чинь миний ээж. Гаднаа тэгж харагдсан ч дотроо ухаантай, юмыг сайн ойлгодог. Яалта билээ. Харамсалтай байна. Аратан л бол Аратан байдаг. Түүнийг устгах тушаал бидэнд бий. Тийм болохоор бидний ажил битгий саад болоорой. Тэр чамайг ч гэсэн алах гэж оролцсныг харж байна. Азар мэд үлдэж чи хэдий болтол түүнийг хүмүүсээс нуун гэж бодсон юм. Би нуух гээгүй. Тэгэд яах гэсэн юм? Эдгэхийг нь хүлээх гэсэн юм уу? Та нар ямар хүүтэн сэтгэлтэй хүмүүс үү? Чи юу ч гэж бодсон хэлсэн юу ч өөрчлөгдөхгүй. Гэсээр машиндаа суугаад хөдлөл. Цэргүүд эхлээд хойд уул руу явахыг хараад тэднийг чимээгүй харж зогсох. Охин яахаа мэдэхгүй л байна. Нэлээд удаан уурсавсан бүрүүс машин шатаж эхэллээ. Ахмад эргэнийхээ хамтаар ботсон болоо. Өөр нэг цэрэг ахлаад Аратан гэж нэрлэж ээжийг нь хайн олж устгах тушаалаар хөдөлж байна. Ойр хавийн бүхий л буу шидэмтэй улс нэмэлт хүч болоод машин мотоцикл хөлгөлсөөр ороод ирлээ. Бүсгүй буундуу гарах үгийг чагнаад гэрийнхээ гадаасан. 2 цаг орчмын хугацаа өнгөрөхөд хэн ч юу ч олоогүй бололтой. Эргээд ирсэн харагдана. Ахмад машинтайгаа тэдний гэрийн гадаа ирэн зогсоход араас нь мөн 60 тонны цэргүүдийг атсан машин нэрээ зогслоо. Тэр цэргүүцэд нэмэргүй гэдгээ мэдэх болохоор Ахмадыг чимээгүй л ажиглан сууж байваа. Ахмад байшин дотор юу болсныг харж байтал босод хүмүүс энэхүү хэргийг олон талаас бодсон ч түүнийг заавал устгах ёстой мэт үзэж байна. Ахмадыг холгүйхэн ирээд хүмүүстэйгээ үг сойлоод ойрхон зогсоход охин. Хүмүүс мэдэхгүй зүйлээс хайдаг. Энэ өвчин эдгээр хэмжлэгээ гаргаж авахыг сонссон. Тэр чинь хотлаа. Хэдий үнэн байсан ч баттаа биш. Чамайг ийм болгож гэмтээсэн хүнийг чи одоо болтол ээжигээ хэмээн бодож байгаа хэрэг. Тэр ярьж чадахгүй ч миний хэлснийг ойлгодог. За яах вэ? Тэр чиний хэлснийг ойлгодог юм байж. Тэгээд дараа нь яах юм ээ? Эмчилгээ гаргаж автал хүлээн. Дахиад л эмчилгээ. Энэ ганцхан чиний ээжид тохиолдсон зүйл биш. Улс орон даяар болж буй зүйл. Юуны туханд хүрэлгүй. Тэднийг устгахыг харсан ямар ч боломж олгоогүй. Чи ямар боломжийн талаар яриад байна? Аратан л бол Аратан байдаг. Тэр хүн байхаа болсон. Миний ээжийг битгий хүн үү? Олох юм бол надтай уулзуулчих. Би танд харуулж болно. Надад итгэхгүй байх шиг байна. Тэр хамаагүй. Бид хийх ёстой ажлаа хийгээд явна. Гэт холдвол оюун нулимсаа арчаад чимээгүй сууж байтал хүмүүс түүнээс элдв янзын зүйл асууж давлахад тэр огтхонч хариулсангүй. Тэнгэрийн наран доошолж орой болж байтал зарим нь хайх ажлаас эргэж ирлээ. Эдгээр хүмүүс болоод цэргүүд шүн юу болдгийг мэдэхгүй гэдэг нь тодорхой. Ахмад цаашаа холбоо барьж их л олон хүнтэй ярилцсан. Нөгөө хэд очсон газар бүрийнхээ Аратан болж ховирсан бүхнийг устгахыг гэр бүлийнхнийгээ эдсэн гих тухай сонсно. Тасралтгүй гэрийнхээ дэргэд чимээ чагнан суусаар цэргүүд их л хол явсан. Гэхдээ олдохгүй харахад их сайн нуугдсан эсвэл зогдсон хэмээн бодож байваа. Тэгэд өндийгөд гэрийнхээ хаалганы дэргэдэг сандал дээр чиг урагшаа харан суусаар байна. Орой нар жаргахын алдад Ахмад хүмүүсээ заримыг нь буцааж самнах газрыг өөрчилж байтал ойхны нүдэнд урдах ой модны захад нэг хар зүйл сүйтлцгийг харлаа. Сайтар харвал ямар нэгэн амт нэг зүйлийг идээд байх шиг. Ойхон өөрийг нь хэн ч анзаараагүй байхад босоо тийш алхал. Ойртох тусам яах харахгүй түүний ээж. Энэ ойг тэд шалгасан ч гарч ирээгүй байхад тэднийг явсан хойгоор гараад иржээ. Харин тэр өөрийнхөө нэг үхрийг идэхийг харлаа. Ахмад харин энэ үед охинтой уулзах гэсэн ч алга болсныг нь мэдээд орчин тойрноо харж хаан бэгэн мэдвэ. Ахмад хүмүүсээ хөдөлгөөд бусдыг дагуулan түүний зүг хамаг хурдаараа хөдөл. Охин түүнийг шарах даагүй, гэмтээгүй харсандаа баярлахад Аратан түүнийг харсан даруйда чимээгүй ойртно. Ээж нь охиноо таньсан бололтой. Түүний харцнаас ил байгааг хараад нөгөө хэдийг ирэхээс өмнө эндээс хол явах хэмээн хэлв. Гэнэтхэн түүний чихний хажуугаар буун дуу тас хийхэд Аратан оногдож унлаа.
Охин гайхан эргэж харахад хүмүүс цэргүүдийн хамтаар ойрхон ирснийг анзаараагүй байж байтал Араатны дэргэд очиод удаагүй байтал нөгөө хэдэн гүйцээд ирэв. Бүгдээрээ бууга шагаж байхад охин Араатны өмнө зогсоод халахлаа. Араатан өвдөж байгаагаа илэрхийлэх тэр чимээ яг өдрийн гаргадаг чимээ. Ахмад. Охин минь замаас голд. Үгүй би чадахгүй. Тэр миний ээж болохоор та нарын гарт байх. Хүйтэн бууны суманд өхүүлж гэж чадахгүй. Алмаар байгаа бол эхлээд намайг буудчих. Чамайг бидний ажилд садаа болсон хэрэгээр ялгана шүү. Хамаагүй. Гуйжин. Бидний хөнөөлтөд их үү? Тэр миний цорын ганц гэр бүл маань. Араатан төрөхтөж гисэн. Дотроо миний ээж зүрх сэтгэл нь хүн хിവэр шүү дээ. Гэхэд хүмүүс түүнийг холдуулахыг тушаа. Бүрэнхийн нүмерч шүн болж байв. Олон бууны амны өмнө охин зогсоод хөдлөхгүй болохоор тэд түүнийг алчихгүй гэж Араатныг буулгаж авахыг хүсэж байваа. Араатан газар хэвдсэн чигээр хэсэг хөдөлж байтал түүний төрхнүүд өөрчлөгдөөд аимшигтай төрхөнд оров. Ахмад түүнийг ятгахсаар байх үед хувирлыг харж гойшоо ухарнаа. Охин эргэж хартал Араатан түүний зүг улаан нүдэрээ ширтэн. Охин нулимстай нүдэр. Ээж, та намайг сонссон бол яг одоо эндээс зүгт, эндээс хурдан зүгт намайг ойлгож гин үү? Аль бол хол яваараа эргэж бидгийг хар, хиндж бидгийг баригдаарай гэж хашгирахад Араатан хөдлөхгүй болохоор охин хойшоо ухарсаар. Ээж, охин танд маш их хайртай болохоор зүгээр л эндээс яв. Танаас гүйж би таныг үххийг хармааргүй байна. Гэ түүний гараас атгавал эх юу ярьж хэлэх нь ойлгож мэдэрсэн тул гял суулын гүн рүү гүйсээр алга болтол цэргүүд араас нь буудав. Ахмад охиноос зураад газар хэвтүүллээ. Аймодон дондуур хамаг хур даараагүй Араатан зөвхөн урдхаа харна. Замдаа таарсан бүхнээ дайран өнгөрсөөр дөнгөж сая ард талдаа үлдээсэн охины дуу чихэнд нь сонсогдоход ээж нь гинэтхэн зогсоод эргэж харав. Хойноос нь гартаа хүйтэн зэвсэг атгсан улс бууныхаа хушууг өөрлөмжилүүлээд дугаргах мөчөд эргэж хараад хаашаач хамаагүй зогтнаа. Тэнсэн олон сумнууд шөнгөн өнгөрсөөр түүнийг хэд хэдэн сум онож гэмтэв. Цусаа дуслуулсаар хамаг хурдаараа давхсаар замынхаа нэг том бол чулуунд бүдрээд хэсэг газар өмхөрвөл цэргүүд түүнийг гүйцээд ирлээ. Газар тухаангүй хэвдэх түүнийг бусд нь бүчээд авталаа. Шууд буудах уу? Эсвэл Ахмад дээр аваачих талаар эргцүүлэхийн оронд бүрмсэн дуусгахаар бүгдээрээ бооныхаа амийг чиглүүлээд гохыг нь дарах гэж байхад их сэргэж ухасхийн хөдлөд бүгдийг газарт хэвтүүлчихлээ. Шархадсан ч амьд гарах хүсэл нь тэмүүлээд байваа. Цэргүүд тэр дороо босож ирээд алдаж унгаалсан бууга авахар зүтгэхт нь хүчтэй түлхэхэд өндөр түвсрээд модны мөчөртэй хамт газарт пэдхийн унал. Нөгөө хэдийг олон зүг рүү авч идэж байтал нэг цэрэг бууга шүүрч аваад түүн рүү буудвала. Ууралсандаа тэр цэргийг шүүрч аваад голоор нь таслаад нүднээс нь алга боллоо. Түүнийг гүйцэж ирсэн цэргүүд хийж босод хүмүүс хүнд хөнгөнөөр шархадсан учраас тэдний араас үлдсэн цэргүүд гүйцэж ирээд хэргийн газрыг харан буцаад ухарч бүх зүйлийг дэлгэрэнгүй ярьж өгвөө. Ахмад түүний өөр төрхний талаар бодож эхэлсэн байв. Шөнө болохоор илүү хүчтэй болдог нь юуны нөлөө болохыг мэдэхгүй. Охин ээжигээ баригдаагүй сэтгэл нь жаахан амраад байваа. Гэрлүүгээ орж ирэн орон дээрээ сууж бодол дарагдан хэсэг чимээгүй суух зууртаа гадаа Ахмад маргааш хайхаар болоод нэмэлт хотож нохоо авчирхаар болсон байв. Тэгээд охиныг орхиод бүгд яваад өгөхийг харсан бүсгүй цаг орчмын дараа санаа зовон ээжийнхээ араас явхаар хувцлаад гэрээсээ гараад явлаа. Бүсгүй ээжийнхээ хойноос алхсаар зах хязгааргүй модон дундуур явсаар мөр хайж чимээ чагнасаар нэлээн удаан алхаад байна. Одоохондоо нүдэндээ барааг нь олж хараагүй болохоор үхээгүйд нь баярлах шиг болоод өгсөж урууцаар амьсгаадаж хэсэг газар амархаар чулуу тулаад сув. Шүн дундаа саран авхай мандаж ойр зургийн бүх зүйл үнэхээр сайхан харагдана. Ойрхон чон уйлах чимээ гарахад бондоос гítэл цочоод босоод ирлээ. Ямар хол явснаа ойлгосон болохоор буцахаар шийдэн хэд алхтал
Ард талд нь хөлийн чимээ гарах шиг болоход охин огцом зогсов. Төвний ар нуруугаар хүйт даах шиг болоод ал гуурхнаар эргэж гарлаа. Дөрвөн хөлсөн саарлчон шүдэ яр заалгаад архиран зогсож байхыг харан хөшөө шиг таг гацаж өрхөв. Өлсгөлэн араатны нүдэнд өлөн ходоод руу норох билээхэн хоол өмнө нь хүрээд ирсэн байв. Илүү хөдөлгөөн хийвэл түүнийг барьж аваад олон хэсэг болгон тастаад хэн ч олохооргүй болчихвол ямар заяагүй үхлэв. Гэх мэт маш олон бодол толгой дотор нь эргэлдэхин сацв. Түүний туулж өнгөрүүлсэн амьдрал нүднийх нь өмнөр өнгөрөх шиг. Яг түүний урд улаан галзуу нүдээр харж шүдээ яралзуулах чон. Түүний зүг нэг л хөдөлгөөн хийж огцом дээш үсэртэл охин гараа өмнөө барин ээжээ хэмээн хашгирал. Чон хараасаар охины нүрээ халгалсан гарыг яг хазах агшинд түүнийг нэг талаас ямар нэгэн зүйл барьж авч хамт өнгөрл. Үүнийг мэдсэн бүсгүй амьсгаадж айсан янзтай айжмаар нүдээ нээж харав. Араатан төрхтөө ээж нь түүнийг хамгаалж чоныг аваад урууруу өсөрч хамт өнгөрсөөр унлаа. Чон босч ирээд өнөөх араатны зүг харвал араатан босч ирэн өөдөөс нь арсалдаж байхыг харав. Охин дээрээс доор юу болохыг сайтар харж чадхаар нөхцөл зогсно. Чон төрүүлж дайрахад араатан гараас авчаад цогж унгаахад чон дахиад л үсэрч ирэн шилэн хүзүүнээс нь зуурч авл. Хоёр араатан бие биетэйгээ ноцолдож зодолцсоор эцэст нь араатан чонын хүзүүг хуг мишгснаар зүйл дуусгав. Харин охин доошоо бууж ирэх явцад араатан газар цөхрөн унахыг хараад дэрэгдэн очоод түүнээс барин "Ээж, та минь зүгээр" гэв. Охиныг дуудахад араатан улаан үдээр түүний зүг ширтэх хэрнээ. Зүгээр л илүү хөдөлгөөн хийлгүй хамт хэсэгхэн цаг хугацааг өнгөрүүлнэ. Охин ээжигээ тэр муухай биений цаанаас сайн мэдрэх тул түүний дэрэгдээс холдохгүй байхыг маш их хүсэж байв. Ээж нь охиныхоо зүг харж байхад зүгээр л халуун ингэртэ тэрхийг маш их хүссэн ч ийм сайхан цагаахан үрээ муухай ирсэндээ хүрэхийг хүссээгүй. Дэвчиж буй түүний бодлоос мэдэв. Ухамсар сэтгэхгүй нь яг л хിവэр гэхдээ ярьж чадахгүй. Заримдаа юу ч ойлгохгүй байх үе гардаг. Чөтгөрт бүрэн эзэмдүүлчихдэг гэхэд болох байх. Охин ээжигээ мэдрэхийг хүсч түүний нүд рүү ширтэх агшинд өөр нэгэн хөдөлгөөн холоос ажиглахдахыг охин нүднийхээ болон гаргарлаа. Хоол газар ахмад өөрийн хүмүүсийн хамт бууны амаашаа гайлгаа зогсож байхад ээжийнхээ өмнөр гараа алдлан зогсдол бууны сум чиглээд түүний мөрөнд тусахад охин айжмар газар цөхрөн унав. Түүнийг харсан их мөн чанараа алдаж гал зурч эхлэх агшинд тэд дахин буудлаа. Өөрийнх нь зүг мянган сум эсгэрсэн ч хамаагүй. Бяцхан хайрладаг үрийг нь гомдоож үлдгэсэн дунтуйцахта чиглэлсээр урдаас нь хамаг хурдаараагүй. Олон бууны дууд унгарсан ч онсон цөөхөн тэгсэнч гүйсээр очоод юутай идэн хол авч идээд галзуурч эхэлвэ. Ахмад бусад хүмүүстэй хандан түүнийг бүрмөсөн гүйцэд устдахыг тушааж байхад охин мөрөндөө авсан шархнаас болж арай хийж өндийж болсон явдлыг харан болиулахыг хүсч орилно. Ахмадын зүг рүү харан тийш алхасаар очлоо. Ахмад голгүй ихэн хэдэн цэргүүдийг өмнө зогсоочихсныг харан тулж очлоо. Та нар манай ээжийг олохыг мэдэж байсан болохоор албаар явсан дүр эсгэж энийгээ даруй зогсоо. Болохгүй. Тэр аюултай. Хүн хохироос. Тэр намайг чонноос хамгаалсан та нар хараагүй юу? Дотор нь хүн чанар, мөн чанар нь байсаар байгааг ойлгоогүй юу? Хар хүн чанартай харагдаж гинөө. Та нар эхэлж үтсэн энийгээ зогсоо. Охин минь. Энэ бидний ажил. Тийм болохоор зүгээр тайван байлга. Явж эмчилгээ хийлг. Үгүй бол цус алдаад өгөх нь байна. Гэхийг сонсоод охин нэг цэргийн гартаа барьсан бууруу харвал хоосроо мөрлөөгүй харж огцом хөдөлгөөнөөр тэр бууг нь шүүрч авч агаарт хоёр буудаад Ахмадад тулгал. Нөгөөхэд охины зүг буугаа чиглүүллээ. Яг одоо хүмүүсээ болгож гэл. Тэд миний ээжийг алах нь байна. Яасан. Ээж шиг алуурчин болохоор шийдэв. Би чамайг намайг буудаж чадна гэж бодохгүй байна. Ингээд охин нулимстай нүдээр. Ямар ч гимгүй хүнийг та нар алах гээд байна. Би танд хэлсэн. Тэр миний цорын ганц гэр бүл. Цусаар уйлсан чинь бүхэн өөрчлөгдөхгүй. Та миний ээжийг араатан гэсэн ч үгүй тийм биш. Жинхэнэ араатан нь та нар.
гэж хэлэн түүнийг буутахаар гохоо дарах гэхэд араатандаа тулгарч байсан цэрэг буутайгаа хол шидэгдэл охины байдлыг олж хараад хараагаа чиглүүлэн буутал. Бууны сум гоёнд нь тусахад бүсгүй автомат бууны гохыг дартал Ахмадын толгойг зад буудаад зогсохгүй. Хажууд нь байсан нэг цэргийг мөн хүнд шархтуулсан байна. Харин араатан олон бууны сумыг биедээ авсан ч цэргүүдийг босч ирэхгүй болтон ухаан алдуулж цөлж шидэд охиныг буудсан цэргийг гүйцэж очоод дараад алчихлаа. Харин дараагаар охины дэргэд байх цэргүүд рүү булгарсан том модыг чулуудаад цохиж унгаан. Тэр хооронд охиныг тэрч аван доголсон ч гэсэн цаашаа хурдлаа. Араатныг устгахаар ирсэн цэргүүд өөрсдөө хохирч Ахмад газар дээрээ хэдэн цэргийн хамт нас барсан учраас бусад цэргүүд тэднийг дамжилсаар буцахдаа цаашаа хинэгэнд мэдэгдэж байна. Охиноо тэрсээр гүйх их ухаан алдах шахаж манарч байна. Тэд цаашаа явсаар өндөрлөг нэгэн тугтаа гэмээр нөмөр хадны дэргэд ирэн охиныг газар тавин өөрөө хүдхийн унал. Босгүй ухаан сэргэж хүнд бэртэж өвдсөн хэдий ч ээждээ санаа зовно. Ээж нь амьсгаатай үгүй тэл дээшээ харан хэвдэх бөгөөд түүний цээж нүрэнд үүссэн шархна гарах цус түүнийг тийм ч удаан амьдрахгүй гэдгийг илтгэхэд байна. Охин түүний биеийн байдлыг харж ойртож очоод шархыг нь үзэн өөрийн ирэхгүй нүднээс нь нулимс бөмбөрн өөрийнхөө өвдөлтийг үл анзааран ээжийнхээ олон шархнаас гарах их хэмжээний цусыг гарандаа хүргэхэд өөрийн ирэхгүй салганаж байна. Ээж, та үнэхээр хүнд харагдаж байна. Одоо яах вэ? Би таныг ийм байдалд оруулчихлаа. Надаас болж би буруутай. Үнэхээр уучлаарай ээж. Би таныг алдмааргүй байна. Гэсээр ихэр татан уйлахыг сонссон ээж нь түүний зүг харан гараа зөөлөн дээш нь өргөөд түүний гараас барин нөгөө л чимээгээ гаргана. Гараараа элдв янзын хөдөлгөөн хийж үзүүлсэн нь түүнийг энэ бүхэнд ямар ч буруугүй гэдгийг ойлгуулад байв. Шөн донд болоод үүр цайхын өмнөх түнэр харанхуй нөмрөөд гэгээ орохыг тэд харав. Охин ээжийнхээ гараас атгсан чигээр энэ үед ээжийн айхтар араатанлаг төрх нөгөө дүрээрээ хайжмар солигдлоо. Харин энэ мөчөд түүний амьдралын эцсийн цөөхөн хідэн хором түүнийг хүлээхийг хоёулаа сайн мэдэж байна. Хүн дээр амьсгаадан ханиалгахыг харсан охинд иймэрхүү нөхцөл байдал үнэхээр хүнд хэцүү болохоор зүрх сэтгэл нь олон хэсэг болон хуваагдчихъя. Ээж битгий хөдөл зүгээр л ингэж хэвтчихье. Би одоо яана? Аавыгаа алдах хангалтгүй болоод бурхан таныг минь надаас булаах гэсэн юм уу? Өнчирч оргисон охины зүрхэнд хургасан гашуун зовлонгор тэр яах гэсэн би мэдмээр байна. Ээж, охиныхоо хамгийн сайхан зүйл таньдаа хайртай гэдэг үгийг тийм ч олон удаа хэлж байгаагүй байх. Тэгсэндээ маш их харамсаж байна. Одоо ч оройтойгоо таньдаа маш их хайртай шүү. Гэхэд ээж нь ямар нэгэн чимээ гаргаж байна. Тэнгэрийн өнгийг ширтээд гүн анхаарлаар төвлөрүүлсэн байх үед охин минь хэмээн сулхан дугаар хэлхийг сонсоод охин энэ удаан хугацааны дараа түүний үг хэлхийг сонсоод ямар их баярлаж байгаагаа мэдлээ. Ээж, охин минь энэ бол үнэхээр гайхамшигтай гээд баярлан нулимсаа арчина. Чи минь энэ бохонда ямар ч буруугүй битгий өөрийгөө зэмэл ойлгосноо. Ээж нөхөндөө ямар их хайртаг тийм ч хэлж байгаагүй. Энэ бидний сүүлийн цаг хугацаа болохоор хамтлаа хийхийг хүсэж байна. Хэмээн түүний хоолой зангирна. Охин ээжийнхээ гараас атгасаар чимээгүй уйлахта толгойгоо сэгсэрнэ. Зүгээрдээ. Энэ бол амьдрал. Чимэн дасна гэж хэлээд хамгийн сүүлийн амьсгалаа татхад гүн хөх тэнгэрийг эзэгнэж байсан шовуудыг харж айжмаар нүдэн харанхуйсаар огт мэдэгдэхгүй нэгэн ертөнцийн хаалгыг татлаа. Бүхий л амьдралдаа хайрлаж байсан ээжийг золгүй байдлаар алдсан түүний хувь тавилан цаашдаа ямар байхыг мэдэхгүй. Ээж хэмээн давтан хэлсээр хоолойн зангирч бархирна.
Энэ хөвчийн бүх амьтдыг сонстол тэрээр ойрлох бөгөөд алтан шаргал нар тэнгэрийн хаяанаас гогдон дээшээ өндиж орчлон дэлхийг гэрэлтүүлж эхэлнэ. Нар бүрэн энэ хорвоог гихэд дахин нэгэн хүмүүний ам газар дээр тасрал. Охин ээжийг алдсан гашуудал, авсан шарх мэдэрсэн шаналл уйтгаар гунигийг тисч чадалгүй. Нас барсан ээжийнхээ дэргэд эцсийн амьсгал татваа. Бүсгүй орчлонго үүр дөрхөн одлоо. Төгсөв.